За, хай, би өнөөдрийн энэ бичлэгээрээ challenge явуулна. Хоёр ширхэг challenge явуулна. За, тэр нь яг challenge вэ гэхээр та нар ямар нэгэн өнгө хэлнэ. Тэгээд та нар миний тэр энэ бичлэгийн comment-эн дээр нь тэгээ миний хэлсэн өнгөө, тэр тийм үү, миний хэлсэн өнгөтэй emoji-нуудыг амар бүгднгийн ингээд тэр тэр хэлсэн өнгөтэй байгаа бүх ингээд emoji-нуудыг ингээд миний comment-эн дээр тэгээ би та нарыг шалгаруулнаа. Тэгээд нэгдүгээр байранд орсон ингээд би шалгаруулад, тэгээд ялсан буюу нэгдүгээр байранд орсон хүнийг нь YouTube-ийн би чат хаяган дээр нь like буюу subscribe дарж өгнө. Тэгээд хоёрдугаар challenge нь болохоор би хүүхдүүдийн нэрийг бичнэ. Тэгээд хүүхдүүд болохоор надад subscribe дарах хэрэггүй, зүгээр л миний comment бичлэгэн дээр like дараад өгөхөд болно. Тэгээд би одоохондоо бол энэ бичлэгтээ нийлүүлээд дөнгөж хоёрхан бичлэг хийсэн байгаа. Тэгээд тэр хоёр дээр, хоёулын дээр нэг нэг like дараад өгчихгүйд тэгээд нэрээ бичүүлж болно. Тэгээд нийт 100 хүүхдийн нэр бичнэ. Тэгээд та нар comment-эн дээр би emoji-ны challenge би оролцъё. Тэгээд бас нэрээ бичүүлье гэж хэлээрээ, тэнгууд нь би нэрээ бичээд emoji-нийг нь шалгаруулна. За, challenge-д оролцоорой. Баяртай. Тэгээд бас like дараарай.